Сайн байцгаана уу? Аз жаргалыг түгээгч агуу лидерүүд ээ. Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Намайг Бадарчийн Ариунжаргал гэдэг. Би олон улсын 5 дугаар зэрэглэлийн фаундер оюуны дасгалжуулагч. Саяхан энэ сайхан алтан индэр дээрээс 7 хоногийн өмнө үгээ хэлж байсан бол өнөөдөр миний шавь Март маань олон улсын фаундер оюуны дасгалжуулагч амбассадор болж энэ сайхан алтан индэр дээрээс дахин үг хэлэх болсондоо туйлын баяртай байна. Иймээс сайхан шавь Мартдаа маш их баярласан талархснаа илэрхийлье. За, супер жамп бол супер жамп сургалт бидэнд үргэлж эрч хүч энергийг өгч чаддаг. Гагцхүү тамирчид бид маань одоо дасгалаа тогтмол хийж дадал хэвшил болгосноор энэ сургалтынхаа үр дүнг гаргах нь маш чухал байдаг. Тэгэхээр бид нар өөрөө өөртөө өөрийгөө эрүүл саруул болгож, эрч хүчтэй байлгаж, аз жаргалыг бүтээж, түүнийгээ бусдад түгээж, уриалан дуудаж энэ сувдан найман дасгалаа одоо хүргэх нь оюуны дасгалжуулагч бидний үүрэг байдаг. Тийм болохоор би үйлдэлээ хийж, өөрийгөө хөгжүүлж, бусдад аз жаргалын боловсролыг өөрөө маш жаргалтайгаар хүргэдэг болсон. Ингээд Супер Жампын олон улсын академиас өдөр бүр тасралтгүй сургалт явуулж, бидэнд эрч хүч өгч 7 хоног бүр одоо энэ сайхан алтан боломжуудыг олгож байдаг тул энэ сайхан алтан боломжийг үйлдэл болгож чадсан цагт л бид яаж гэнэ үргэлж одоо үргэлж ингэж нэг алхам урагшаа байж чаддаг, тийм ээ. Ингэснээр бид нар хүсэж мөрөөдсөн амжилтаа хүрэхэд ч ойрхон болдог оо. Тийм учраас гайхалтай энэ инээмсэглэл дүүрэн аз жаргалын эзэд та нартаа энэ сайхан боломжуудыг барьж авч үйлдэл хийж олон сая хүний зүрх сэтгэлийн галыг асаагаарай гэж уриалах байна. Хүн өөрөө л хичээх юм бол болохгүй бүтэхгүй зүйл гэж байхгүй. За, ингээд энэ сайхан алтан индэр дээрээс одоо намайг хөтөлж энэ халуун сайхан ам бүлд оруулж ирсэн Амура багшдаа одоо болон үргэлж энэ хажууд минь байж байдаг оюуны дасгалжуулагч тамирчиддаа баярласан талархснаа илэрхийлье. Тэгээ мөн олон улсын энэ олон хүний зүрх сэтгэлийн галыг асаагч Доовн багшдаа аз жаргалыг түгээдэг сайхан Петр Силкэндээ, агуу лидер Роберт Ра багшдаа, гайхалтай эрч хүчтэй Саруул багшдаа, супер жампыг жинхэнэ зүрх сэтгэлээрээ одоо зориулсан зүрх сэтгэлээ зориулсан сайхан Гэрэлмаа багшдаа үргэлж баярлаж талархаж явдгаа илэрхийлье. Ингээд та бүхэндээ бүгд нь баярлалаа, амжилт хүсье. Приветствую вас, величайших лидеров мира, носителей счастья. Меня зовут Арюнжаргал Бадарч. Я фаундер интеллект-тренер пятого ранга. Неделю назад выступала с этой золотой трибуны, а сегодня с радостью снова на этой сцене, потому что моя любимая ученица Март стала фаундер интеллект-тренером и амбассадором. Дала мне возможность снова выступить. Благодарю тебя, Марта. Суперджамп всегда дает нам энергию. <clears throat> Только мы, спортсмены, тренеры, должны стараться регулярно делать упражнения и добиваться результатов. Святая обязанность каждого интеллект-тренера состоит в том, что через свои наглядные результаты, полученные от 8 упражнений, быть здоровым, энергичным, сильным, счастливым и распространять, донести до многих людей эти упражнения. Поэтому я действую, развиваюсь сама и счастливо веду суперджамп, помогаю стать другим счастливыми. Очень важно быть на всех школах, событиях Суперджамп, дающих нам большие возможности каждый день и каждую неделю. Тем самым мы непрерывно шагаем вперед и приближаемся к своей мечте и успехам. Поэтому призываю вас быть такими. В мире нет невозможного, если только человек будет стараться. Выражаю свою благодарность своей любимой наставнице Аморе за приглашение меня в эту дружную, с теплой атмосферой семью Суперджамп. С твоей помощью зажглось мое. Солнце моего сердца. Благодарю всем своим ученикам, которые всегда бывают рядом. А также благодарю учителю Владимиру Довганю, который зажигает миллионы сердец. Носителю счастья Петру Силкину, величайшему лидеру Роберту Ра, неиссякаемому источнику энергии наставнику Сарол, служителю Суперджамп всем сердцем учителю Гэрэлмэ. Я всегда рада вам и горжусь вами. Всем спасибо, желаю больших успехов. Передаю тебе микрофон, величайший Петр.